그대는 선물입니다. 하늘은 내려준 비 밑에 써주신 우리 조카가 써줄게. 우리 허리케인 있는 데 알았어. 우리 털을 털어. 왜를 하신데 우리 해를 해. Тэгэхээр болохоор Сингапурас авсан. Гэхдээ энэ нөгөө бүтээгдэхүүн зөвхөн Сингапурх биш. А Малайз, Индонез, Сингаминга гэж янз янз нүүдээс авахгүй. Яг нэг супермаркетаас авсан л та. А ерөнхийдөө Сингагаас авсан снэкүүдийг ревю хийдэг бичлэг. Ням ням. За энэ болохоор salted egg амттай flavorтэй ийм гоё юм байгаа байхгүй юу? Давсалсан өндөртэй гоё. Өндөртэй ихэ надад сонирхолтой санагдаа. Авсан энийг авсан гэдэгтэй тавьчих. Тэгээ тэр орон биш юм болохгүй. За тий. За тэр орон би энийг задлачихлаа. Энийг би яг хаа Сингапур хоёрыг авсан байхад би боломжтой юм аашлаа арай алга. Тэгээ энэ нь болохоор spring roll carrot-тэй юм байна. Тим зүйл байна. Оо, чадан. Яг энэ углаа алган дээр нэг юм curry шиг зүйлсүүд нунтг нь байгаа юм шиг байна. Аа чи үгүй юм. Тоо идэжтэй. Энд бид нэг өдөржингөө юунд явлаад байс. Нэг юмд яваад нөгөө нэг тө юм хүм идэгүү явчихсан. Амар богинохон югаар өдрөө явсан юм. Тэ юм идэж амжаагүй. Явчих нэг бүр яг хоол авсан заяа. Хөөрэ сам орхоо. Тэгээ ургамлын тос, төмөс, карри паудер, чихэр, халуун нугатай юм. Нам бүр тэ яг гоё хоол шиг юм. Ням ням ням. Бид хамттай юмнаас үгүй. Би ярьж жаалах үлдээд байна. Аа цархаар бол наа боётой гэж хэдвэс өрчгдөр нэг заа ши өөрөө алаа гэсээр ганаач өөрөө аллаа шүү дээ. Ямар алах ч юм. Энэ бас хөөрхөн байна уу? Хөөрхөн байна яа шүү. Угаасаа хөөрхөн байсан тийм. За хэд юм. За гоё юм гарч ирд магадгүй. За 6. 6. Гэтэ ер нь бол энэ 6-гийн оноог авахар хэмжээний тийм мяа зүйл биш тийм. Айгуу гоё зүйл. Ням ням. Made in Singapore нэ. Яг хайртай. Мунтаг мунтаг гэж авч гэнэ үү? Ямар өндөг шиг амттай байна. Өөрөө яг өндөг шиг амттай байна. Өөртөө хөрхэн дарахлаа гэдэг чинь. Өөртөө бүр яг өндөг үү? Айгуу тийм туслаг амттай. Аа. Оо энийг сэгсэрх юм уу? Би ингээд их юмд мөнгө өрөөл явчих шиг тиймээс. Сүн ингээд амар их юм аа. Би Сингагаас хатаасан энийг өөрөө хаалт хаал юм хүмүүсийн юм байна. Би бүр юм том тархтай ирсэн гэдэг. Мм. Арын гой мэн гой. Мм. Нэ. За нэнэ. Нэмө. Нэм. Ням. За, энийг юм уу? Чи ч өөр энэ гой хэлээ түрнэс. Тэгээ яг энэ гоё харагдаад байна. Аа. За ямар ч та чи юм бэ? Тэгээ гол нь гадныхын юм туглаган болохоор би болох нь аюул юм зөөлхөн махлаг зүйл байгаа байх. Заасан. Оо энэ яг хятад зүгнөртж шүү дээ. Ямар тастай вэ? Ху. Оо, ямар тастай вэ? Оо. Оо. Энэ асааш гэнэ. Оо. Хөө инж ямар гашуун бас. Чалхан юм байна шүү дээ. Нөө сүү вэ нөө? Ямар сүү? Минт чоко. Байхам. Минт байна. Оо. Петаны. Ой, юу яадаг оноо өгөх юм бэ? Энэ ч одоо би альтынхыг ярьдаа. Юу вэ? Таних их вэ шний. Би цагаан дээр энэ тусыг гасчихлаа ш. Оо. Уурээ. Хашин дээр хараарай. Би яг нэг муухай биш ээ. Муухай алах биш. Тэгээ амар халуун юм. Зажлууртай оо зажилж идэхэд амар хэцүү байсан юм энэ ч нэр. Ингээд зах бай. Би дөрөв өглөө. Дөрөв. Тийм батуу юм. Дөрөв. Амар хэцүү байсан юм. За надад тав. Ням ням. Дараагийнх болохоор ийм сайн үзүүлсэн. Гөмгө бологцлоо. Одоо бүгдээ гөмгө амсан үү? Гөмгө ингэ шаргалдаж байна.
Нэг амар халуун болон байхгүй юм шиг нөгөө нэг. Зөөлөн шүү дээ. Тийм ба. Хөөх амтай гоё. Зөөлөх. Зөөлөн явт юм үнэн. Үнэн. Бай юм байна. Энэ сайн нэг юм. Энэ бүр шиг амтгүй амтгүй. Энэ шиг амтгүй амтгүй ч одоо ихтэй хазаа нэг юм гэж хэлсэн юм. Хэтэ би нэг юм замаар нэг тарыг уусна. Энэ хөөх юм байна. Бай. Энд нэг юм соёл ялгаа заая. Хамт ингээ бүндээ ингээ уух оролбол хүндэлж байгаа хүнийхээ доогуур нь ингэж толгох хэвээр. Юу ч бай. Яг ингэж нэр. Энд долгоналт гэсэн. Тэгэл бүгдээ нэгнийхэн доор ахгүй ингээ шалан дээр ингээ тулж ин тэгэл за за бэлцгээе гээл дуусна гэж зүгээр. Зүгээр шалан дээр хөвтөж хөвтөж юм шиг. Харин тий. Бай мэна. Гэтэ өмнө нөгөө бас жоохон халуун нөгөөтэй эсвэл нэг амтлаг шигтэй юм мэдсэн болохоор эмний амт нь жоохон суул байж магадгүй. Эсвэл энэ жоохон бүлээн байгаа болохоор амт нь суул байж магадгүй. Яг хүмүүстэй гүтэн байсан мал өгөн тэнаав тань. Гэтэ би энийг эсвэл чи гэдэг. Хурамч морамч амттай шиг гоё юм ээ тийм. Амин гоё яг жимсээр амттай гэж. За би бас. Ням ням. За одоо энэ сая затлаад болсон энэ чилитэй чиздэг үсттэй. Би харахгүй. Ghost paper гэж. Ингээ paper ингээ тулцаа. Энийг ид тэгээд амд үлдчих чадахгүй юу бичлэгээ хийж штэ. Бүр oh my god. Наа чи нүгүнийг амар чипсэн юм шүү дээ яваа. Хар юм бишин ч. Хөөе би чадахгүй нэ. Энэ хар чипс. Үгүй ямар тэнийг юм бэ? Зойдгүй. Биш үг гэнэ юм юм болчих юм уу? Гайгүй юм шүү. Эхлээд итгэл ямар ч халуун ном идэхгүйс надаа араас нь халуун ном чимчэн. Энийгсэл ингээ идэж дуусгасныхаа дараа гэсэн юм болов. Тийм юм болов. Яг чимчэн чинь аа. Байна даа. Пепперс дотор одоо хамгийн халуун л хийсэн юм байна. Тийм юм билээ. Тэгээд дүүл тэр чи одоо юу нэг юм бол өсө бүрмхтэй нэг юм уралж аа. Тэр бол өөр хаа. Тэр хариу өөр хаа. Тэр зөвөр жоохон дүгүүлс хийгээд энгийнээс болж байгаа халуун. Тийм. 8. 8. За тань. Ням ням. Энэ юм олмонттэй шоколад байна. Тэгээд сингагаас ирэхдээ бас ингээд мэрч болоход авсан юм аа. Тэр арслангийнхаа юм төлөвтэй юм ээ. Олмонт юм байна. Өтрөө. Тэр омьяа шоколад уу? Мяа юм шүү. Хөө энэ халуун нооны араас худлаа юм тий. Ай. Мөнхтө сүнэм. Ороо. Ням ням. Урамлын гаралтай жиглэл юм байна шүү дээ. Дээр нь хооныг асах хэрэгтэй юм байна. Тийм байна. Энэ бол сүлийн снэк шүү. Зөгийн бал дээр нь асахсан өөрийнх нь байсан. А энэ нэг санам бүрэн хийлүүл юм байна л да. Ийм юу гэх юм. Ха зөгийн бал юм гэж. Энэ ямар сайн нэ юм бэ? Дүүн байлаа сайн хийх юм байна. Дүүн нь ямар ч амтгүй юм шүү. Ямар ч амтгүй. Энэ ямар сайн нэ юм бэ? Би шахлаар нас алдсан.
цай байгаа штэ. Одоо ингээ хар цай. Хар цай жели болгосон. Жели болгосон. Тэгээ дээр нь зүгээр нэг жоохон шингэлсэн үзэг юм бол ингээ асгаад идэж байгаа юм шиг л. Цайны соёлтой газар төсөл иймэрхүү юмдаа туртай байх юм болов. Энэ надад бол нэг хөш шин аа. Энэ шоколад бол надад хамгийн таалагддаг. Тэгэхээр энэс дээгүүр өгье гэж бодож байгаа учраас 4. Хайл дараа нэг таа гэхээр жоохон хэцүү юм тий. Хайл дараа 8. За 0.8 шүү заяа энэ. Ням ням. За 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 дууслаа дууслаа ингээд бүгдийг нийтлээ. Хичнээн ч мэдчих баах л юм ичлэг. Сингапураас авчирсан снастай удаан жаргалтай снэк амкотой хамтран амсаж өнгөлөө өгч. Арай гээ. Дууслаа эсэх нэг юм. Ага хамгийн гоё нэгт гоё юм уу хоёрт энэ арс. Best of best. Энэ юм. Энэ ч гэсэн хөрхөн. Энэ бол хоёр дахь дахь. Бид хоёрын бичлэгийг хамтарсаа тэгж гурав бичлэгийг хамтдаа үтсэн. Дуустал надсанд баярлалаа. Дараагийн бичлэгийн үзмээр энэ бичээрэй. Тэгээд subscribe дараарай. Бид хоёрын Instagram. Аа энэ хэм юм болсон дээ. Лайк, subscribe хийгээрэй. Боёо их юм видеонуудыг. За за за. За за бай бай. Юу үзмээр энэ бичээрэй. See ya. Дэнэн сонмуринида ханэрэнэ Карате хаалаа миний зөв.